Сайн мэцэн монголчуудаа дараагийн бичлэгээ оруулахад бэлэн боллоо. Энд чинь уг нь миний влог юм байгаа шүү дээ. Өөрийгөө жоохон харуулчихъя. За араас нь мэдээж багаараа бид нэр фитнесээ хийж байна. Холбооны цомын тэмцээнд шүгний амьд манайх бодонстой тоглохоор болсон. Цагаас арай өмнө очисон байсан чинь сая тагтаанаасаа дөнгөрсөн бол араас нь бас од болчихжээ. Болчих гар хэсэг мэсэг зурлаа. Телевизийн камер дээр суудаг зурлаач ах маань харагдаад өнгөрсөн бол гуйн 2 дахь влог хэллээ гэдгийг сая 2-ын тоо гаргаж та бүхэнд үзүүлсэн. Хов цолхорон тарин нэг жоохон эрэгтэй эмэгтэйгээрээ хойлолдоод энэ их сонирхолтой. Тэгээд цогтоо маань хэлж байна. 10 дахинтай нөхөрсөг тоглолт хийгсэн. Гэхдээ хажууд тактика яриад нь штэ гэд. За манай багийн мерч бүтээгдэхүүн тоглогчдын өмсөж байгаа зүүж байгааг та бүхэндээ харуулъя л да. Сая хүрдэг харууллаа. Энд шинээр гаргасан малгай ороод та нар TG спортын дэлгүүрээс бас авах боломжтой. Гамбаа маань ингэж гоё ороодог. Эмээ оролт гэж өөрөө энийг нэрлээд байлээ. За базраа цүнхээ харуулж байна. Малгаандаа их дуртай байгаа гэдг нь байгаагаас нь харагдж байна гэсэн чинь гүнгийн юмнууд дуусаагүй юм байна л да. Ямар царайлаг юм бэ? Энэ их тогоо шүү. За тэгээд Блиц ирсэн. Монголцоос контролцын хамтаар ирсэн. Эрдэнэ цогтын фэн гэдгийг та бүхэн маань мэдэх байх. Джерси бэлгэллээ. Араас нь малгай оролтны мерч бэлгэллээ. Гэхдээ дараа нь контролцод бас бэлгэлнэ гэдгээ бол хэлий. Харин энд бас одуудын ажил суух жоох хэцүү юм байлаа. Байн ирж гар хэсэг зурвал ийлгээд байх юм билээ. За тэгээ манайхан тоглолтондоо ороход бэлэн болсон. Бид нар ч гэсэн тоглолтоо үзэхэд бэлэн болоод байгаа харагдах юм. Дасгалжуулагч ижил болд. Энэ хамгаалан за энэ тэгээд Warren ямар хурдан юмнууд болоод байгаа юм те. За манай гадаад тамирчид маань ч гэсэн ирж байна. Bisage Nice гэсэн ийм гоё устаа болсон шүү дээ. Гайхаад өгөөрэй. За MVP Эрдэнэ цогт гэдэг энэ бас мэдсэн Nice-ийн фэнүүд байна. Манайхан ер нь тэгээд одоо бүгдээрээ л спортын төвөөрөнд очисон гэсэн шиг милагаад нэг сайхан тохож байгаа харагдах юм. За ер нь яасаа олуулаад тогтох юм те. За гоё байна гоё. За дараагийнх нь ингээд тоглолт эхлэхэд бэлэн боллоо. 6 даруулсан. Зургийг ингэж гоё даруулдаг. Суудл байдгүй. Та нар харж байгаа ингээд бүр жихэд шатаараа явхаа байлоод автобусны жолооч ах байсан ч те. Хойшоогоо заагаараа шахаа яваадаг гэсэн ч явхааргүй ийм л байдалтай байлаа. Үний мод дуртайсаа торгол алж яхад нь яаж ойлж байгааг нь харж байгаа. Ижил бол дасгалжуулагч усан тавьсан загас шиг л ийм сайхан хэрэгчлээтэй байхыг нь харахад бас гоё байна. Тэр ингэж гоё ярилдаг. За тэр яах вэ? Тоглолтын сүүлийн үе Эрдэнэ очрын юу лээ? Эрдэнэ очрын 3 оноо шийдэлт мэдлэлт гэдсэн шүү дээ, тий? Сугар очрын дамжуулалтаар Эрдэнэ цогт 3 оноо авахыг Эрдэнэ очрын 3 онооны шийдэлт гинэ. За хамгийн сүүлийн довтлохоо Эрдэнэ цогтын дундын шийдэлт араас нь Ганагийн таслалт ингэснээр Bisage Nice баг маань шөвгийн 4-т холбооны цомын шилдэг 4 багийн нэгээр нэрлэгдсэн. Нэгд өдөр тоглоно. Ингээд тоглолт дууссан. Мэдээж 4-ийн дагуу цогтоо 30 минут хүмүүстэй 6 даруулаад зогсдог байгаад энэ удаагийн влогтой маань хамт байсан та бүхэнд баярлалаа. Лайк, шеэр